Та 2500 төгрөгийн нэгжээр дансаа цэвэрлээд 247 дугаарт утас гэсэн үгийг мессежээр илгээн тухайн өдрийн хос Note 2-ын эзэн болоорой. Хосоороо баярлах хайрын бэлэг хос Note 2. За, өдрийн мэндийг эрхэм хүндэт хэрэглэгчид ээ, та бүхэндээ өнөөдрийнхөө гайхалтай сайхан нартай сайхан өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр бол мэдээж хайрын сард зориулсан урамшууллын маань ээлжит нэгэн тохирлын өдөр байгаа. За, тэгэхээр Улаанбаатар хотод маань яг одоо 2 цаг 47 минут болж байна. Ингээд бид яг тоолсон цагтаа тоолсон газраа шууд тохирлоо ийнхүү эхлүүлж байна. За, тэгэхээр Mobicom корпорациас 2 дугаар сарыг хайрын сар болгон зарласан байгаа. Тэгэхээр хайрын сард зориулсан урамшуулал маань юу гэхээр та бүхэн одоо сайн мэддэг болсон баг. 2500 нэгжээр утсаа цэнэглээд утас гэсэн мессежийг 247 гэсэн дугаар руу явуулсан тохиолдолд яг одоо миний зүүн гар талд харагдаж байгаа энэхүү Samsung Galaxy Note 2 гэсэн утсаас хоёр ширхгийг ийм эзэн болох боломжтой энэхүү урамшуулал та бүхэн оролцож байгаа байлаа. За, тэгэхээр бид өнгөрсөн 2 дугаар сарын 7-наас эхлээд өнөөдрийг хүртэл нийтдээ 10-аад хэрэглэгчийг ялагч болгон шалгаруулсан байгаа. За, өнөөдөр бол бид 2 дугаар сарын 11, 2 дугаар сарын 12, 13, 14, 15, 16-ны өдрүүдийнхээ хос Samsung Galaxy Note 2-ийнхоо эзэдтэд шагналыг гардуулж өгөх бас ийм сайхан таатай мөч ирсэн байна. За, тэгэхээр өнөөдөр энэхүү танхимд маань Samsung Galaxy Note 2-ын маань эзэд маань хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд эхнээс нь та бүхэндээ танилцуулж шагналыг гардуулъя гэж бодож байна. За, ингээд 2 дугаар сарын 11-ний өдөр за гар утсаа 2500 жир цэнэглэж хос Samsung Galaxy Note 2-ын эзэн болсон 99 94 97 24 84 дугаартай ям овогтой Мөнгөцөө гэж хүн тодорсон байгаа. За, энэхүү хэрэглэгч маань бол хараахан ирж амжаагүй. За, ингээд 2 дугаар сарын 12-ны өдөрт 95 22 76 12 дугаартай Отгонбат овогтой Баярсайхан гэж хэрэглэгчийг яг одоо энэхүү тайзнаа урья. За, бүгд алгадчихцгаая. Баярсайхан. За, Баярсайхан ахыгаа наашаа урьж байна. 401 дугаартай үйлчлүүлэгч. За. Дугаарын цонхонд очно. За, Баярсайхан ах наашаа яваад байгаа. 2 дугаартай үйлчлүүлэгч 1 дугаарын цонхонд очно. За, сайн байна уу, та энэ өдрийн мэндийг хүргэе. За. За, ялагч боллоо, энэ өмнө сэтгэгдлээ бас бусад хэрэглэгчтэйгээ хуваалцахгүй юу? За, ялагчтай баяртай байна. Тэгээд хүн болгон 2500 утсаа цэнэглэж байна. За, өмнө танд ийм аз хямар тохиож юу? Тохиож байна. Анх удаа тэгвэл Mobicom корпорациас хос Samsung Galaxy Note 2-ын эзэн болсон байна. Дахин баяр хүргэе бүгдээрээ. За, ингээд шагналыг гардуулъя. Samsung Galaxy Note 2 хоёр ширхэг. За. За, ингээд таны амьдрал аз жаргал сайн сайхан бүгд гэсэн ерөө. За, та бас мөн 2 дугаар сарын 28-ны дуустал бас энэхүү урамшуулалдаа оролцоод дахиад ялагч болох бас боломжтой байгаа шүү. За, баярлалаа танд. За. Баярсайхан ахдаа баярлалаа. Ингээд 2 дугаар сарын 13-ны өдөр гар утсаа 2500-аар цэнэглээд хос Samsung Galaxy Note 2-ын эзэн болсон 99 16 29 66 дугаартай Жаргалсайхан овогтой Тамир таныг урьж байна. За, Тамирыгаа тайзнаа урья. За, алга ташилт яасан бэ манайхаа? Энэ сайхан залууд бас өнөөдрийнх нь аз хямрыг бэлгэдэж сайхан алга ташлтаар аз ирвэ. За, өдрийн мэнд. За, урамшууллын талаар ер нь хаанаас яаж мэдээлэл авсан бэ? Урамшууллаа би мэдээгүй байсан. Тэгээд яаж дугаар явуул? Тэгээд юу 900 Аа, юунд гар утсанд чинь мессеж ирсэн гэсэн үг үү те? Тэгээ мессежийг уншаад шууд явуулсан аа. За, хэдэн удаа цэнэглэсэн? Хоёр удаа. Хоёр удаа цэнэглээд нэгнээр. За, баяр хүргэцгээе. Тэгээ шагналыг гардуулцгаая. Samsung Galaxy Note 2. Тэгээ таны амьдралд аз жаргал эрүүлэг сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, дараа дахин оролцоорой. За, баярлалаа. За, ингээд 2 дугаар сарын 14-ний өдөр буюу гэгээн Валентины өдрөөр гар утсаа бас 2500 гэж цэнэглэсэн. Маш гоё бас дугаар нь азын дугаартай ийм хэрэглэгч тодорсон байгаа. 99 45 32 32 дугаартай Цэгмэд овогтой Пүрэвдорж хэмээх хүн Увс аймгийн иргэн тодорсон байгаа. За, Увс аймагт амьдарч байгаа учраас түүнийг төлөөлж охин ирсэн байгаа. Ингээд охиныг нь тайзнаа гарч шагналыг гардаж авахыг урья. За, наашаа яваарай. За, танд таны аавын өмнөөс бас баяр хүргье. За, тэгэхээр за урамшууллын талаар ер нь бол та бол мэдээлэл авсан уу? За, аавтайгаа ярьсан тий. Сэтгэгдэл ямар байх шиг? Өндөр барьж За. анхны За, маш гайхалтай. Тэгэхээр энэ. Цэвэг мэнд овогтой Пүрэвдорж хэмээх ах маань Увс аймгаас одоо 2 дугаар сарын хайрын сарын урамшуулал манд ялагч дундаас одоо Увс аймгаас тодорсон хамгийн анхны ялагч болсон юм байна. За дахин баяр хүргэж шагналыг гартууцгаая. Samsung Galaxy Note 2 эзэн боллоо. За та бүхний амьдрал аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За ингээд 2 дугаар сарын 15-ны өдрийнхөө ялагчийг тайзнаа өрье. 99 18 72 53 дугаартай Дугаржав овогтой Чулуунбаатар ахыгаа урьж байна. За алга ташилтыг сонсоцгооё. За өдрийн мэнд Чулуунбаатар ах. За ийшээ зогсож байна. За сэтгэл ямар байна? Эзэн болсондоо баярлалаа. За утсаа нэг нь бол өөрөө өөр те. Нэг Нэг нь яг уу. Эхнэртэйгээ байна. За бас гэр бүлийнх нь хүнд бас тэгвэл баяр хүргэцгээе бүгдээрээ. За ингээд шагналыг гардууцгаая. Samsung Galaxy Note 2 хосоор 2501 утсаар зэнэглээд хос нөөлөг Galaxy Note 2 эзэн боллоо. За ингээд та 2 дугаар сарын 28-ны дуустал дахин оролцож ялагч болох юм боломжтой байгаа шүү. Танай гэр бүл сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За. За ингээд сүүлийн ялагч болох 2 дугаар сарын 16-ны өдөр утсаа зэнэглэсэн 99 23 70 76 дугаартай Хандсүрэн овогтой Болорцэцэг таныг урьж байна. За тэгэхээр 2 дугаар сарын 16-ны өдрийн ялагч маань энэ сайхан үзэсгэлэнтэй бүсгүй байна. Ингээд танд бас баярыг хүргэе. За хос Samsung Galaxy Note 2 эзэн боллоо. Нийт Mobicom-ийнхоо урьдчилан төлбөрт хэрэглэгчдэд хандаж хэлэх үг хэл. Үнэхээр их баяртай байна. Тэгээд нийт Mobicom-чуудад хандаад бүгдээрээ алсан болоорой гэж хэлье. За баярлалаа. За ингээд шагналыг хамтдаа гартууцгаая. За баяр хүргэцгээе бүгдээрээ. За танд эрүүл их сайн сайхан хүсье. За. За ингээд нийт шагнал ялагчид болсон нийт хэрэглэгчдэд одоо бүгдээрээ халуун алга ташилтыг дахин нэг удаа бэлгэлцгээе. За баярлалаа. Ингээд 2 дугаар сарын 11-ний өдрөөс 2 дугаар сарын 16-ны өдрийн одоо хоорондоо ялагч болсон нийт хэрэглэгчдэд бид шагналыг гардуулж дууслаа. За харин одоо өчигдөр буюу 2 дугаар сарын 17-ны өдөр 2501 гар утсаа цэнэглээд за хос Samsung Galaxy Note 2-ын эзэн болох гэж байгаа хүнийг яг одоо ингээд шалгаруулахад бэлэн болоод байна ингээд. За өнөөдөр мэдээж надад бас уламжлал ёсоор туслах нэг хүн хэрэгтэй байгаа. За энд үзээ зогсож байгаа энэ хөөрхөн охиныг дуудчихъя. За ахна наашаа гараад ир. За хэн ч юм. За. За зүгөө төр өргөч. За наашаа ирсэн зогсож байгаа юм. За тэгэхээр ахна яах вэ гэхээр хоёулаа энэ машины тусламжтайгаар өчигдөр 2 дугаар сарын 17-ны өдөр 2501-ээр утсаа цэнэглэсэн хэрэглэгчдийн дундаас чи нэг хүн хос Samsung Galaxy Note 2-ыг би тэглэх энэ хүнийг чи тодруулж өгөх юм байгаа надад. За тэгэхээр хоёулаа бөмбөлөгний машиныг шалгая. Энэ дотор тэгээс 9 хүртэл за нийтдээ 10 бөмбөлгийг хийсэн байгаа аханд үзээрэй. За тэгээс 9 хүртэл байгаа шүү заа. Нийтдээ 10 бөмбөлөг байгаа. За. За шалгасан. За шалгасан бол хоёулаа шинэ түгжээд. За тэгэхээр аханд улаан товчийг дараад ажиллуулж эхэлнэ. За гарч ирсэн бөмбөлөг гарч ирэнгүүт тэндээс зөрүүлж бөмбөлгийг хоёулаа ийшээ хийх болно. За гарч ирсэн цифрыг бол мэдээж дэлгэцэн дээр ширж харуулж утасны дугаараар тодруулах хэрэгтэй байгаа. Тэгээ хойноос нь эхлээд хоёулаа тодруулъя. За аханд тэгэхээр эхлээд улаан товч дээрээ дараад өгчих. За. За аханд ийшээ зогсчих. За ингээд өчигдрийнхөө 2501 зэрэгсэн хэрэглэгчийн дундаас эхний ялагчийг тодруулъя. Ингээд эхний цифр бол 5 гэсэн цифр гарч ирсэн байгаа. За 5 гэсэн цифрийг буцаагаад хийлээ. Нийтдээ 1099 хэрэглэгч хос Samsung Galaxy Note 2-ын төлөө өрсөлдөж байна. За дараагийн цифр ямар цифр гарах бол хамтдаа сонирхоцгооё. За. За ингээд 1099 хэрэглэгч дундаас өнөөдөр нэг хэрэглэгч маань хос Samsung Galaxy Note 2 эзэн болох байгаа. За дараагийн цифр 1 гэсэн цифр гарч ирэхэд бэлэн болсон байна. За 1 гэсэн цифрийг гарч ирэнгүүт дараагийн 1 гэсэн цифрийг зөрүүлж хийх болно. За 1 гэсэн цифр гарч ирсэн. За 1 гэсэн цифр гарч ирсэн 15-аар төгссөн хэрэглэгчид маань яг одоо хос Samsung Galaxy Note 2-ын төлөө өрсөлдөж байна. За. За тэгэхээр нийтдээ одоо 93 хэрэглэгч үлдсэн байна. За 93 хэрэглэгчээс дараагийн ялагч за 4 гэсэн цифр гарч ирсэн. 4 гэсэн цифрийг буцаагаад хийлээ. 415 гэсэн цифрээр төгссөн нийтдээ 10 хэрэглэгч байна. 406. За 10 хэрэглэгч байна. За дараагийн цифр тэр зогсоох хэрэгтэй болсон байна бид. Яагаад гэвэл. 415 гэсэн дугаараар төгссөн хэрэглэгч дунд маань тэг 1 4 5 7 8 9 гэсэн цифрээр төгссөн хэрэглэгчид өрсөлдөхөөр үлдсэн байна. 4. За, тийм учраас бид 2 3 4 дугаар 2 3 за 6 гэсэн цифрүүдийг машинаас төр гаргах болно. За, ингээд цаана нь 7 цифр үлдэх ёстой. За, 7 бөмбөлгийг үлдээсэн. За, хэдэн дахиад нэг удаа улаан товчийг дараад үзүүлчих. За. За, тэгэхээр одоо тэг 1 4 5 7 8 9 гэсэн цифрүүдээс аль нэг нь гарч ирснээр манай 2 дугаар сарын 17-ны өдрийн ялагч маань тодорход ойртож байна. Нийтдээ 10 хэрэглэгч яг одоо хос Samsung Galaxy Note 2-ын төлөө өрсөлдөж байна. За, тэгэхээр нийт энд цугларсан эрхэм хүндэт хэрэглэгч та бүхэндээ сонирхол. За, 4 гэсэн цифр гарч ирсэн. Дахин 4 гэсэн цифр гарч ирсэн. 44 15 гэсэн цифр гарч ирснээр 99 83 44 15 гэсэн дугаартай хэрэглэгч хос Samsung Galaxy Note 2 эзэн боллоо. Бүгдээрээ баяр хүргэцгээе. За, алба зочдыг сонсъё. За, гайхалтай. Тэгэхээр 99 83 44 15 гэсэн дугаартай хэрэглэгч маань 2 дугаар сарын 17-ны өдөр буюу өчигдөр 2501-ээр утсаа цэнэглээд утас гэсэн мессежийг 247 дугаарт явуулснараа хос Samsung Galaxy Note 2 эзэн боллоо. За, дахин баяр хүргэцгээе бүгдээрээ. За, тэгэхээр мэдээж бас ажил хийвэл хамт орсон гэж дүүдээ бас энэ бяцхан бэлгийг гардуулъя. Тэгээд энэхүү нэгжээр бас цэнэглээд манай урамшуулалд бас хамрагдаарай гэж хүсэж байна. За, баярлалаа чамд. За, ийнхүү өнөөдрийн маань ээлжит нэгэн шууд тохирол Тэди төв дээрээс амжилттай явагдаж дууслаа. Ингээд маргааш яг цагтаа 2 цаг 47 минутаа энд эргээд уулзцгаая. Баярлалаа, баяртай. Та 2500 төгрөгийн нэгжээр дансаа цэнэглээд 247 дугаарт утас гэсэн үгийг мессежээр илгээн тухайн өдрийн хос Note 2-ын эзэн болоорой. Хосоороо баярлах хайрын бэлэг хос Note 2.